За багийн B2-ийн ээлжит тайл эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд уламжлал ёсоор буян тухай нисэх буудлын олон улсын нисэх буудлын баатарынхаа хөшөөний дэргэд хүрэлцэн ирээд байна. За энэ удаагийн аялд бол Ас холын Өмнөд Америкийн гайхамшигтай хоёр улс болох Перу, Колумб хоёр руу зорж байгаа. За тэр дундаа одоо хүн болгоны очих хүсдэг нэг газар бий. Энэ бол Перу улсын Мачу Пичу хэмээх дэлхийн гайхамшигуудын нэг. Инкуудын соёлын төв. Инкуудын соёлын одоо төв гэсэн үг. За тэгэд энэ гайхамшигтай газрыг л зорж байна. Зөвхөн очих гэж буцах гэж л бид хоёр замдаа бараг 4-5 өдрөл зарцуулах юм шиг байгаа. За очихныхаа дараа тэндээс одоо автобус хөдөлгөх нь үү, машин түрээслэх нь үү, тэрийг бол очиж газар дээр шийдээ. За энэ удаагийн гайхамшигтай аялыг ерөнхий ивент төвчээр Energy Resource, за мэдээж бид хоёртой банк хамт байгаа Turkish Airlines, Хан Даатгал, UnionPay ажиллаж байгааг хэлэхэд таатай байна. За ингээд бид хоёр явчлаа. Зэ Улаанбаатараас гараад чи хэдэн цаг болчихлоо? За Улаанбаатараас гараад 11-ний өглөө гараад 11 цаг нишээд Истанбул. Истанбул дээр 7 цаг үлээж гаад 14 цаг нишээд Колумбийн нийслэл Богота. Энд чинь хоёр нийлээд хэд вэ? 31 цаг уу? Тийм байна. 31 дээр энэ дээр нэг 7 цаг хүлээсэн гэдэг чинь 38. Эндээсээ дахиад 3 цаг нишээд гэж шинжсэндээ 41 цагийн дараа Лимад буух нь даа. Чи баг 2 удаа гэсэн юм шүү. Сайн цаамт бас паспорт маспорт мэдэхгүй байх шиг байна тий. Тэг яг Монголын паспорт монголчууд баг царцдаг болохоор тэгдэг байж магадгүй. Яг хөө тэгтээ гайхцгаагаад хэлээ. Гайхцгаагаад дамжуулж аваад үзэл тэгж байгаа л одоо Монгол заавал одоо ийм паспорт өгдөг юм уу ч гэж ах шиг. Монгол хаан хорд ярьж шүү бүр. Монгол хаан байд юм гэдэг чинь нөгөөх нь Аз үздэй гэсэн чинь тийм үү гээл. Одоо хүмүүс ирдэг л байсан баг л та. Гэтэл яг бид хоёртаа уулзсан нь анхны байлгүй. За ингээ чек ин хийлээ. За тийм аа. Окей. Your family is from Japan? Yeah, from Hiroshima. Oh, from Hiroshima? From Hiroshima. Ah, so you are the pure Peruan. So you are the descendant of the, Japanese. So okay. What's your family name? Yoshikawa. Yoshikawa? Yoshikawa. Yeah, from Hiroshima. Hiroshima is from Yoshikawa. I was in the airport. I was in the airport. I was in the airport. I was in the Аго агуур ямар юм ийгээд яга яваад байгаа. Одоо цаг 12 цаг суулж байна. Бид хоёр буудлаас 10-д гарсан. Нийт 2 цаг хагас энэ сим карт авах гээд банкны том гэрээ хийж байгаа юм шиг юм болж байна. Юу нэг сим карт энэ огцтой буудлаас авсан хамаагүй дээр юм биш үү? Хотод орж ирээд авах ёо. Хурууны хэрэг авах гэж юм аа. Аа хурууны хэрэг авах, гэрээ хийн, гар үсэг зурна. Тэгээд зөвхөн сим картынхаа мөнгийг төлн босож ирээд одоо юм шиг битгүй. Ямар ч сайн зүйл болоо одоо дуусахгүй байна. Одоо яасан? Зөвхөн сим картынхаа төлбөрийг төлн. Тэр нь 5 сая. 5 сая тий. Энэ бүтэн дөрөв каунтер байгаа. Энд дэр нь завгүй байна. Ганцхан энд байх ёстой. За анхуу бид хоёр нутгаас гараад нэлээд урт замыг туулсаар гаад Перу улсын нийслэл Лимад хүрээд ирсэн. Буугаад хашин сайхан найр шиг ийлдэг, бас үйлчлэгээ сайтай, тэгсэн хэрнээ удаан хэрнээ нэг тийм хүний бухимдлыг баг төрүүлдэг удаан. Ер нь бол энэ Латин Америкийн хүмүүсийг хамаагүй шахаж болдгоо биш үү гэлээ шүү дээ. Тэгэж ингэж гээд тэгэхээр ингэж жоохон гүжигчд юм байдаг. Гэхдээ ямар ч юм сэтгэл их сайтай юм гээд шин сэтгэлээсээ юм танддаг сайхан ийлдэг улсууд байна. За ингээд төв талбайд нь хүрээд ирсэн. Эргэнд уг нь одын хүн багширж идэх газар байхгүй. Ягаад одоо хөнгөө байна вэ гэхлээр энд нэг юм жагсаалт цуглаан болж байгаа юм байна. Тийм учраас энэ хажуудлын талбай дээр нэг гэсэн үг. Төв талбайгаа цагдаа нар хамгаалч. Тэгээ бид нар хамгаалтын хүмүүс гоож жагаад бид нар энэ зураг авах гэсэн маяг гэсэн. За яг ороод хурдан аваарэ гэх. Тэгээ бид нар одоо бит хоёр хинч явахгүй газар ингээ сайхан зогсоо яаж. Уг нь энэ чинь хүн амьд багшилж байгаа газар. За Перу улсын хувьд бол өвөрмөц соёлтой. Бидний сайн мэдх нөгөө инкуудын одоо айхтар эзэн дуус гэж одоо 16 дахь зууны хүртэл орсон тогтнож байсан том эзэнтгүй улсын төв байсан гэсэн үг. Энд чи юу вэ? Ганц Перу биш энэ Колумб ойрох төрний улсууд дээрээ шин Перугийн ингээд газар нутгийн гол өв соёлынхын зүйлүүд нь Перу дээр хадгалагдсан юм байна. Тийм ч учраас маш их жуулчин ирдэг.
За, Перу улсыг 1821 онд бол тусгаар тогтнол олж авсан. За, тусгаар тогтнолыг ганц Перуч биш. Тухайн үед Өмнөд Америкийн маш олон орнууд, за Мексик, Колумб, за эргэн тойрны бусад энэ улсууд Симон Боливар гэдэг генералын тусламжтайгаар Испаниас тусгаар тогтнолоо олж авсан. За, тусгаар тогтнолоо олж авсныхаа дараа муж улсууд өөр өөрсдийнхөө улсуудыг байгуулж эхэлсэн. Соёл, одоо зан заншил, уулынхны, нутгийнхны бүх хүмүүсийнхээ заншил дээр тулгуурлаа. За, тэдний нэг нь Перу улс. 1821 онд тусгаар улсаа болж тогтоож авангуута Republic of Peru буюу одоо 25 муж улсаас бүрдсэн бүг найрамдах Перу улсыг байгуулсан юм байна. За, Перу улс байгуулагдсаныхаа дараа мэдээж маш олон удаагийн одоо бослого, тэмцэл, одоо янз бүрийн одоо төрийн эргэлт, одоо юу ч байдгийн маш олон юм туулж явсаар хагаад 1990 он гэхэд нэг арай нэг жоохон өөр юм гисэн дүр төрхөө олж яваад өөр юм гисэн орчин цагийн Перу улсыг байгуулах суурэ тавьсан гэв. Нөгөө бидний сайн мэддэг нөгөө Альберто Фужимори гэдэг Япон гаралтай ерөнхийлөгч нь байсан. Нийтдээ 32 орчим сая хүнтэй. За, тэрний 1/3 нь буюу нэг ойролцоогоор нэг 8-9 сая орчим хүн одоо энэ Лима хотод амьдардаг юм байна. Лима гэдэг бол одоо Перугийн нийслэл гэсэн үг. За, одоо юу гэдэг Өмнөд Америкийн баруун өмнөд хэсгийн хамгийн том эдийн засгийн улсуудын нэг. А, зөвхөн Лима хотыг зүгээр харахад бол Өмнөд Америкийн 3 дахь том улс гинэ. 3 дахь том хот гинэ. Эдийн засгийн хувьд болоод хүн амынхаа хувьд. За, эдийн засаг яриад байна. Юугаар эдийн засгийн гол үндсэн бүрдүүлдэг хэсэг байна гэхээр аялал жуулчлал ерөөсөө энэ улсын маш өндс одоо том орлогуудын нэг. Хэдэн 10 сая одоо гэдэг юм жуулчин ирдэг. За, дээрэш нь Лима ч нэг юм байна штэ. Тухайн үедээ бол нөгөө ерөнхийлөгч одоо тухайн үеийнх нь ерөнхийлөг засаг захиргааны улсууд нь Лимаг Өмнөд Америктх одоо Испанийн том эзэмшлийн төв гэж үзэж ирсэн юм байна. Тэм учраас дээд сургууль байгуулчихсан. За, яг хуу Сан Маркогийн сургууль гэж тэгжсэн баха. Энэ юуны Испанийн Лимагийн Сан Маркогийн сургууль гэдэг бол энэ Өмнөд Америкийн хамгийн анхны сургуулиудын нэг гинэ. Бараг одоо боловсролын системийн суурийг тавьсан газрын шинэг гэж байна. Ерөнхийдөө байгаа байдал, байшингийн хэлбэр, дизайн, байгуулсан зүйлүүд нь харахаар нэг барокко стайлаар 1600-аад оны үеийн Испанийн одоо барилга байшингийн дизайнер барьж байгуулсан байшингуудтай юм байна. За, тэгээд нэг хүн надад тэгжсэн юм аа. Лимагийн балкон болгоно нь түүхийн дурсгал шүү гэж. Би ихлээр тухайн үедээ сан ойлгоогүй. Одоо ирээд ингээд Лимагийн голомжаар ингээд алхах явсан чинь үнэхээр энэ байшингийн хийц тэр нүнд энэ балкон дайхтар анхаардаг уусууд юм. За, тэгээд балкон гэж ихлээр зөвхөн ердийн бидний хардаг сарвч тагтнааш жоох ялгаатай. Өрөөгөө урагш нь хийгээд том өрөөгөө голтой тэгж хийдэг гинэ. Урагш нь хийгээд гадна талдаа хачин гоё дизайн хийгээд тавьчих. Тим газар байх юм. За, ингээд бид хоёрын аялал Перугийн нийслэл Лима хотын төв талбайгаас эхлээд үргэлжилж байна. Одоо эндээсээ хэдүүлээ дараагийнхаа газар руу явъя да. My friend? My friend, welcome. Bienvenido. Está cordialmente invitado, bienvenido. Pasa adelante. Чамаг зураг авчих хорны хоёр газар олцоод байна. Чи сайн энэ залуу. Your friend амиг амиг үү? Амиг амиг би хэлсэн. Манай амигоос явж байгаа зураг авч байгаа дуудчих. Би тав юу авчих. Гэнэ. Чи хитэн хошоо гэж. Тэг 2 3 4 20 хошоо. Тэгээд happy hour зарлсан байна. Оо, энэ тийм хошуу болгон пив үү? Хошуу болгон пив. Энэ Германия гэнэ үү? Тийм, нэр нь Германия гэдэг. Герман пив нэг гэсэн. Тот, я герман пив бит юм уу? Тийм, тоо бид үчид өгч яг герман пив. Хам тоо гоё. Яан зэн зэн. Мэр одоо хам тоо мэдгүй шүү дээ. Одоо битнэ. Чэс. Энэ нэг колон төрөлтийн үүгээ гоё шийдсэн байна. Яг техникийн хажууд ингээ гоё. Оо, энэ чинь юу вэ? Хэдэн төрлийн бие? Аа, яг тэнд 20 төрлийн бие байгаа. Ингээ 20 төрлийн бие байна. Яг ингээ олчих. Ингээ бүгдээр ингээ нэг систем толгодоод ингээ яваа. Сэрүүх юм байна. Харин тэгээ ингээ доошоо боогоо техник дээр очих байхгүй. Техник дээр очиод ингээ гоож өрөх юм. За, ингээ бүх бие-рүүд ингээ шахах юм дээр. Тэг бүгд өөр өөр төрлийн бие байгаа шүү. Өөр өөр төрлийн бие-рүүд ингээ байж байгаа. Форчтой тий. Тэг ингээ бодоод тэр царгаараа явсаар хагаад дэж тэрэг өсч. Тэр өсч тий. Перугийн шалсан тахианы мөч. Яг тахианы мөч бол дэлхийд аваа хаанч ялангуяа Аз, Мал бол
бүгд газар дахианы мөч байдаг л да. KFC, McDonald's, Hanjin. Гэтэл Перугийн юугаар ялгаад гэхээр соусраа нэг ялгаатай. Дээрээс нь өгж байгаа одоо энэ spicy биш янз янз одоо юм юу байх. Халуун ногоо бол одоо амтлагчаараа ялгаатай. Асууж хийж байгаа нь өөр мөр юм шүү. Тийм ба. Хоолыг ингэж тайлбарлахгүй ангуу. Тайлбарлана. Хоолны хамгийн сайн тайлбар бол идэж тайлбар. За, Багийн бит хоёр Лима хотын төв талбайгаас найшаага ерөөсөө нэг 300 400 м алхуу да. Гэгэн Францискогийн сүм гэж байдаг юм байна. За, тэр баг тийм баг тий. А тэр бол бас энд ирсэн зочин гээчд жуулчд бол заавал үзэхтэй сүмийн нэг гинэ. Тэгээ гадаас харахад бол ерөөхдөө бол тэгэл байдаг л нөгөө Испани нэг бароко стилийн сүм л байлаа. Гэхдээ яг бусад сүмээс энэ сүм юугаар ялгаатай юм гэхээр тэртэйг 1673 онд баригдсан юм шиг байна. За, баригдахтаа нөгөө Есүсийн дагагч нарын нэг Юда зориулж барьсан гэсэн юм мэдээлэл авлаа. Баруун жигүүртэй их том номын санта гинэ. За, тэгээд доороо бас нэг том агуу, за одоогийн байдлаар бол зоор гэх юм уу тийм зүйлтэй. Тэрэндээ бол одоо 25,000 одоо аргас агуулдаг гинэ. Хүний шарил тий. Тэгээд яагаад тийм байсан гэхээр тэртээ 1808 онд энэ Лима хотын оршуулгын газар байсан гинэ. Тийм ч үднээс тэнд олон шарилттай. За, тэр номын сан нь одоо бус сум хийдэг бол их онцлогтой. Ягаад гэхээр одоогийн байдлаар бараг 25,000 ширхэг эртэрийн бичвэрүүд хадгалагддаг. За, тэр дундаа тэртег бүр Антверпен хотод анх хэвлэгдэж байсан 1700 оны анхны Библ, ариун Библ үр хадгалагдталтаастай. За, эзэн Испаний эзэн хааны Актемаас гаргаж ирсэн анхны Испаний тол бичиг бүгд бүтэн ботороо энд бол хастаа байдаг ийм донцлогтой сүм хийд юм байна. Миний ард байгаа энэ том хэрэм томч байхдаа одоо бол жижигхан болсон. Хуучин бол одоо маш том хэрэм энэ Лима хотыг хамгаалдаг байсан гинэ. Ер нь бол Багийн бит хоёрын Латин Америкийн 2-3 орноор явахд бол улс одоо хот болгон л өөр юм хэрэмтэй байх юм. Тэр хэрмийнхэн үүгтүүхийн ингээд санжоод асуугаад үзэхээр ерөнхийдөө бол гадна дотны улс орны хоорондын дайн гэхээсээ илүү тэр үеийн одоо далайн дээрэмчтээс голцоо хамгаалж ирсэн ийм хэрэмнүүд юм байна л та. Тэгээд одоо бол энэ хэрэм бол цөхөн ирсэн газар ингээд энэ парк тал хадгалаастаа бусд үеийн бол ингээд нураацсан гэнэ аргагүй өстэй Лима хотч одоо өөрөө 8 9 сая хүн амтай ингээд хилээд энэ хэрэм нь одоо саад уусан байлгүй ингээд ураагаад нэг хэсгийн газрыг ингээд л энд үлдээсэн ийм сайхан газар байна. За, тэгээд манайхаа энэ дэрвэл заавал ирээрээ. Бас сорилттой гоё газар байна. Тийм байна. Нар бол жоохон эртхэн жаргачт юм уу да энд? 6 гэж жаргачж шүү дээ. Тийм байна уу те? Тийм байна тий. 6 удаа байхад те. Монгол үний толгоон дээр нар жаргадаг бай. Гэдэг юм. Өнгөрсөн үү те? Жаргачж гин үү те? Жаргачж гин. Бид хоёр өглөө эртхэн босоод нэлээд эрт боссон, баг 5 гэж боссон. Тэгээ эндээс машин түрээслээд онгоцны будал дээр ирчээд байна. Онгоцны будал дээр ирдэг шалтгаан нь ерөөсө машин түрээсийн газар 24 цаг газар ажилладаг зөвхөн энэ онгоцны будал юм байна. Тэгээ эндээс машин аваад тэгээд Наска лайн руугаа явах санаатай. Ягаад гэхээр тэнд 2 цагт онгоц цагаалцсан учраас одоо нийтдээ 450-60 км юм шиг байна. Тэгээ амжиж очихын тулд ингээд эртэлж явж байна. Ягаад карент хийж байгаа үлээ. Бага ер нь бол эндээс хүмүүс ингээд зөөжг мөгдөг зөөжлөлтөг хүмүүс байна. Гэхдээ тэд нар маш үнэтэй байна. Бид хоёр нэг нөхрөөс асуусан баг 600 доллар гэсэн бага тий. А өнөө өдөртөө ирж очивол яг бензин ороод ороо тий 600 доллар. Яг машин түрээсч одоо нэг бид хоёр өдөртөө нэг 130 доллар түрээлж байгаа шиг байна. Тэгээ нэг ирж очих одоо нэг 24 цагийн тий 24 цагийн тий. Тэгээ ирж очих тоо нь 300 гэж бодоход ямар ч хэлсэн
ханс өнөр нь явчихдаг бодоод байгаа шүү. За явж машин авах. Наска лайн гэдэг газар руу явах гээд байгаа шүү дээ. Аа Наска лайн нь талаа тэгээд очиж байгаа сайхан ярьж өгнө гэдэг. За. Виктор, where are you? Энд нөхөр хайч шүү. Зам аргуун бол гайгүй юм байна. Одоосоо гарах гэж нэлээд төгжрлээ. Гэтэ энэ төр бол ер нь бас дөрөн мөрөн барихтаа бол бас ялангуяа хотод бол бас гизүү байш. Дайрал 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 явчихсан юм байна. Бараг монголчуудаас ч илүү дайрдаг юм шиг. Зам аргуун бол зам бол сайтай байна тийм. Явсаар байгаад бараг 460 гаруй километр. Оо энэ ч бас нэлээ удаан явах юм. 6 цаг явлаа. Явсаар байгаад ямар ч юм зөвшөөр гадраа хүрээд ирлээ. Наска гэдэг тийм нэг том хотын багш чи жижигхэн тосго юм байна. Тэгээ тэрнээсээ нэг 200-300 метр яваад юм хөрхөн жижигхэн аэропорт байх юм байна. Тэгээ бидний тасарсан компани бол Aero Caracas гэдэг компани бага. Тэр үүсэл хамгийн түрүүнд хийхтэй юм бол цаад паспорт хийхтэй юм байна. Паспорт өгөөд бүртгүүлээд түүний дараа та нарын ямар жинтэй гэж чинь утсаар авсан дэнгүүд хилцэн байгаа учраас энд нэг бас жаахан чек хийгээд жингийн үстгий байна. А ингэж байна шүү дээ. Нэг хүний 90 кг-аас дээш жинтэй байж болохгүй гэсэн. Тийм үү? Болохгүй гэж байгаа юм уу? Болохгүй. Ягаад гэвэл хүн жинтэй. Би чамаа ихтэй байна шүү дээ. 80 кг-аа хилцэн жийли гараад тахтаа хараа. 80 кг-аа уусаа. Цукаа авах чинь. Эмээ. Оо, хаа. Окей. За 83 хувцтайгаа. Би ч өгөөс 80 л да. 83 гэдэг юм байна. За ингээд нисгэл бэлэн. За. За Наска лайн гэдэг бол одоо дэлхийн гайхамшгуудын нэг. Нийтдээ 1000 жилийн хооронд хүмүүсийн хийсэн зүйл л дээ. Тэгэл одоо энийг бол тэртээ 1939 онд Америкийн нэгэн археологч онгоцоо нисч байгаа нээсэн юм байна. А ер нь бол судалгаагийн Германы нэг мундаг эрдэмтэн эмэгтэй л одоо маш 3 болон 40 жил судалсан юм гайхамшигтай зүйл юм байна л та. Аа. За одоо ингээд онгоцоо суухаар бэлэн болдог. Макиавар. Юу? Okay, please. Right. Okay. За би энэ суух юм байна. За. За бид хоёр өглөө ингэлээ. Итгэн босоод 8 гэж босоод
Уг нь бол 11 өнгөрөөгд эндээс хоёр Коскогоо тодруугаар нисгэж байгаа шүү дээ. Ер нь бол Перу улсад бол энэ дотоодын нислэгүүд нь их дажгүй байна. Хямдхан ч юм байна. Ойролцоогоор нэг 50-60 доллар бол нисэж шин. Гэтэ яг хуу ачааныхаа хэмжээ жингээсээ болоод ачаагаа бол очиод тэнцэнэ жинлүүлээд одоо экстра мөнгө бол төлдөг юм байна. А зүгээр гол нь нэг анхааруулгсан юу бол нислэг дотоод хоорондын хот хоорондын нислэгүүд нь бас гайгүй хямдхан учраас маш хүн нисдэг юм байна. Петхоёр эхлээд одоо гүйжрээд уг нь бол эн чинь бас нөгөө авто чекинг энтер байна. Тэр нь гацаж мацаа за багийн мэн наашаа гүйж хагаад ер нь баг хоцорхон алдлаа шүү. За бас нэг анхаарах зүйл бол такси. За такси бол маш их төвжилттэй байдаг юм байна. Ялангуяа өглөө цагаар бол тийм учраас ер нь бол нэг нислэгээ тооцоолоод 2-3 цагийн өмнө л гарахгүй бол ер нь амжихгүй талтай юм байна шүү. Сая бол нисний нилэн хөлс мөс хойж шиж бодхоор амжиж орж ирлээ. За ингээд явжлаа. Шинийг чин. Энэ нөгөө манайхаар модны навчиг юм байна. Кока гэдэг навчиг нэ. Тэгээ энэ яадаг гэхээр завжиндээ хийгээд жажиглаад ингээд сорох хэвчээ. 30 орчим минут. Тэгэхээр энэ яадаг гэхээр нөгөө өндрийн энэ ч өндөр дөрсөж байгаа шүү дээ. Өндрийн өвчний эсрэг. Үний бинт хэрэгтэй гин. Тийм учраас энд ирж байгаа хүмүүс аавал энэ идэх хэрэгтэй гэж. За ара ийм бол байгаа хөө. Тэгээ би сая энэ бууж ирэнгүүтээ бид нар чи Кускод ирчлээ шүү дээ. Юунаса нэг цаг нисэж өрөөд ирсэн. Лимагаас. Тэнгүүдээ Кускод буунгуудаа энд амар олон каунтерууд байт юм байна. Аяллаа энэ үед. Тэгээд тэнд дээр хурж ирээд би энэ навч бахаар нь би наач навчи юу юм гээд асуух далимда энэ хүмүүстэй тохироод цаашаа аялал авахор тохирчлоо. За юунаас цаашаа гарсан нөгөө Монголоос цаашаа гарахаас өмнө бид нар нөгөө энэ Инкарейл гээд галт эргээр явдаг юм байна л дээ. Энд ч юу ингэдэг юм байна. Кускогоос одоо Куско гэж хотоос байна шүү дээ тий. Автобусаар суугаад 2 цаг орчим яваад тэндээсээ цаашаага галтэргэнд суугаад дахиад цаг гаруй илүүтэй яваад Мачу Пичуд очиж хондог واخгүй юу. Тэгээ бид нар эндээс нөгөө билетээ авчихсан. Билетээ авангуудаа энд ирээд албан ёсоор баталгаажуулаад билетээ авахдаа яг өөрийнхөө пассворт, захаасан пассворт, мөнгө төлсөн кредит карт эдгээр бүгдийг барьж очиж үзүүлээд конфирмейшн хийгээд баталгаажуулж билет авах хэрэгтэй юм. Нэгдүгээр. Хоёрдугаар юу гэхээр галт тэргэнд нь том ачааж өшөөрдгөө дандаа жижигхэн ачаа авч явах хэрэгтэй гэсэн үг. Тийм учраас эндээ буудлаа захиалаад буудлаа ачаануудаа орхиод тэгээ шинэ ачаа аваад явах гэж юм гэсэн. Жижиг ачаа аваад явах гэж юм гэсэн тий. За тэгээ энэ залуудаа тохироод ингээ явъя гэсэн ийм тооцоогоор явж гин. Тэгэхээр манай аяллаар ирж байгаа улсууд нэгдүгээрт бол галт тэргэний билет нь тэр Мачу Пичуд явах галт тэргэний билет маш амархан дуусчдаг учраас захиалах хэрэгтэй. Ирж буцах галт тэргэний билет нь 152 орчим доллар нэг хүний. Мачу Пичу өөрөө 50-50 орчим доллараар орно. Тэгэхээр 200 доллар гэсэн үг. Зочдлууд нь бол нэг 50-60 долларт бол хотын төв зочдлууд захиалж болох юм байна. Цаашаага тэр Рембо Маунтин эдгээд уулуудын аялал бол нэг хүний нэг ойролцоогоор 50-60 доллар. Гэхдээ өдрийн хоол нь орчихсон, унаа нь ороод гайд нь орчихсон. Ийм хүн анштай байд юм шүү. So, mana Cesar гэдэг залуу. Okay, thank you. Welcome, sir. All right. Vamos. Okay, let's go. Vamos. Why don't you turn on the air conditioning? Okay, we're going to So, window is natural air condition? Natural. Өглөө 5 туссан шүү дээ. Хэзээ ба 5 туссан. Өглөө их босхоо чи харна да. Одоо энэ ойчир гэж замаа алдсан юм байна. Хүн бодгол 5 туссан.
7 цагаас авах ч хүмүүс нь шүү дээ. Тэнгээ дараа сэрэд очилтоо. Уулаар тэшигээ зигзаг ингээс маш ивгүй замаар явдаг юм байна. Үнэхээр ганцхан машин явах цаг дээр автобусууд нь зөрөхтэй шани өөдөө явж байгаа автобусудаа гой зай дэмжиж байгаа зүгээр дээ. Энд явжсэн чинь маш олон явгүй хүмүүс бас явж байна. Өглөө бүр шөнийн 3 цаг тусаад ажилгаа алхдаг гинэ зайлууд. Тэгээ нийтдээ нэг 4-5 цаг алхаж ийж дэжгээ гарддаг юм байна бас. За бид нар ч арайч тэгж алхсангүй. Нэг хүний $24 төлөөд автобусаар явсан дээ. Yeah. Okay. It's me. Okay. One moment. This is 4 people, yeah? All together, right? Yeah. Thank you, sir. За бид хоёр өглөө буудлаасаа гараад нэг $24 автобусаар уулынхаа өрөө явдсан юм байна. Мачу Пичу уул руугаа гэсэн үг. За хүмүүс бол алхаа явчихна. За алхаа явж байгаа хүмүүс нь 3-4 цаг алхах юм байна. За зарим хүмүүс бол 2 цаг алхадаг гэн биеийнхээ нөгөө юунаас шалтгаалдаг баг. За явсаар гаад уулынхаа өрөө дээр гараад ирсэн. Уулын өрөө дээр гарч ирэнгүүтээ дахиад нэг шалганы юугаар бид нар чинь 7 цагийн билеттэй багхгүй юу? Шалганаар ороод шалганаасаа цаашаага явсаар гаад нэг 4-5 км орчим. За 2 км орчим бас судлаа ярьж байна. Яваад энэ уулынхаа өрөө дээр гараад ирсэн. Тэнгүүт ингээ Мачу Пичу ингээд уул ингээ хот ингээ харагч. Артурд бол Мачу Пичу ямар юм байна вэ гэхээр энэ урбан эриа буюу хүмүүс амьдардаг хэсэг. За энэ дотор бол гурван хэсэгтэй. Нэг нь болохоор нөгөө Интихуана гэдэг нөгөө пирамид. За гурван одоо The Room of the Three Windows гэж нэг тим барилга байгууламж. Дараа нь болохоор нөгөө нарны сүм гэсэн ийм гурван хэсгээс бүрддэг юм байна. За бид нар яг зогсож байгаа хэсэг болохоор тарианы талбай буюу farming area гэж нэрлэдэг гинэ. За ер нь бол инкүүдийн хаанчлал ер нь бол энэ инкүүдийн хаанчлалын үеийн энэ одоо 2430 орчим метр өндөрт байгаа шүү дээ. Тэгвэл яг харахад 2340 орчим юм шиг хэрнээ энэ ч өөр их нам дор газар байдаг юм байна. Яг энэ хэсэг газара. Тэгээ уул руугаа гарах гэж бүрстэ хачин ийм цочин эргүүдэд замуудаар гарж ирдэг. За энэ Мачу Пичуг бол 1450-аас 1540 оны хооронд барьж байгуулсан гэж үздэг юм байна. За яг сүүлчийн хаан инкүүдийн сүүлчийн хааны үед бол нэлээд сайхан хөгжил цэцгэлийнхээ оргил үед гарсан. Тэгэхээр харамсалтай нь гэдэг юм уу одоо за харамсалтай юм да. Испануудын колоничлогчлоор одоо энэ Америк төвд ирснээр буюу сая одоо 1540-д оны үед энэ Перуг эзэлж аваад инкүүдийн ирэн үе дууссан гэж үздэг юм. За Перу гэдэг газар бол орон бол үндсэндээ инкүүд гэдэг газар орон бол үндсэндээ Перу, Колумбын, Эквадорын энэ Арион тэр дундаа Кордильерийн зүүнтлийн уулын нуруун хишиг. За энэ одоо өнөөдрийн Перугийн газар нутаг бол үндсэн одоо инкүүдийн эзэнт гүрний нутаг байж. За тэр дундаа Куско бидний төрийн очсон Куско гэж хот. За энэ Мачу Пичу гэдэг хэсэг бол инкүүдийн бол үндсэндээ гол төвлөрч амьдардаг байсан газар нутаг юм байна л та. Тэгээд онд Испаничуудын колоничлоор өвчин болон бусад одоо янз янзын гадны нөлөөгөөр хүмүүс нь өрхөж үргдээд алга болоод ингээд дууссан юм байна. 1983 онд анх одоо юу гэдгийг энэ газар нутгийг ЮНЕСКОгийн дэлхийн соёлын өвийн хамгаалтанд авсан. За, ерөнхийдөө нийт газар нутгийнх нь 30% одоо дурсгалынх нь 30%-ийг л сэргээн засварлаж чадсан байт юм байна. За, одоо ч гэсэн сэргээн засварлаж байгаа. За, 1911 онд Америкийн нэг түүхч археологч хүн анх энийг одоо нээж илрүүлж дэлхийд дахинд шахан алдартай юм гоё юм одоо үзвэр бий байдгаа гэдгийг бол харуулсан. За, 76 оноос нөгөө сэргээн засварлах ажиллагаа явагдаж байгаа. Жуулчд маш ихээр ирдэг. Одоо жишээлбэл хідэн автобус хүмүүс ин ирж яхийн үнэхээр аялал жуулчлалыг хөгжүүлэхдээ энэ байгаа үндсэн өгөгдлийг ашиглаад гайхалтай гоё одоо
ажилдаг. Өдөр 4500 шүү. Тэр чинь хориглоод хориглоод цаг цагаар нь оруулаад оруулаад өдөр 4500 шүү. Тэгээд нон шүү. Бороотой одоо шалхтай ямар ч үеш хамаагүй хүмүүс ирдэг гэсэн. Тэгээд өнөөдөр бол бодохоор үнэхээр азтай байна. Ягаад гэвэл өнөөдөр өглөө яг 6 цагаас 12 цагийн хооронд бороо орох хэрэгтэй байсан. Бороотой гэсэн цаг агартай байсан. Тэгшин чинь автобус суугаад өглөө бороо орж исэн шүү. Автобус суугаад бороо зогсоол. Тэгэл одоо та нарын хардаа Мачу Пичу дээр нүүлэлэг ин манан гис тооцвол хачин гой дэлгэр сайхан юм гой байна. Тэгэл ингээд дэлхийн одоо 7 гайхамшигын нэг Мачу Пичуд хүрлцэж ирээд байна. Бас л мөрөөдөл бакет лист байсан зүйл ирлээ. За ингээд Мачу Пичуд хоёр юу надтай байдаг дөө. Тавтаа морил. Петхоёр юу надтай байдаг дөө гэж. Тэрийг хэлэхгүй бүч. Петхоёр ганхуу хийлгээд байгаа учраас хэлж байгаа. Петхоёр юу их азтай байдаг. Үнэн л дээ азтай юм чи. Ягаад гэвэл Куско дээр буус амар гоё мундаг гай таарсан, гоё машин таарсан. Авчирлаа нөгөө нөхөр чинь гай зохион байгуулаад өгсөн. Талбай хажууд нь буудлын захиалсан. Бид нэр маш сүүлийн моментэд билет оголдоод авчихсан. Бэлтгэл ажиллаа айгүй сайхан хийчихсэн байсан. За дээрээс нь 90 ч ингээд харалтаа ингээд манан хөөрөөл. Бүх хүмүүсээ ингээд манантай ингээд буцаа явж явахт бид нар манан хөөрөөл ингээд. Тэгээ эн чинь бас ороод ирлээ шүү дээ. Үнэхээр бол хаах гэдэг юм байлээ шүү дээ. Тэгээ одоо энэ яг ярьж байгаа нь болохоор энэ жилээр шаан барин одоо ингээд уулуудын оройгоор канал тавиад хүмүүсийг одоо канат тавиад тэгээд нөгөө югдөг шүү дээ нөгөө агарын дүүжин юунуудтэй замуудтаар тэгээ хүмүүс ингэ буулгахгүй энэ дэр буугаад эвдээд байгаа учраас буулгахгүй гэж шийдэж байгаа юм байна. Тэгээрээ та нар Мачу Пичу явахаар болоод яаралтай ирээрээ. Welcome to Machu Picchu. За сайн байна уу? За сайн байна. Are you guys enjoying here? Yes. Гоё юу? Сайн байна. За манай багт Канадаас хүрэлцэн ирсэн гонгорын данд юм. Сайн уу? Канад Монголын газар нутгаас дамжиг хүрэлцэн ирсэн хөсөөри гавь. Манай гайд Раул. Hello. Hola. Ар Монголын алдар цагшчин алтан гад судтанд спортын мастер. Яг түн шиг шоуны шүүгч, оролцогч, алдар загсч гэдэг нь ямар ч чинь Финланд гэлж байгаа юм уу? За, гинтэн дормын ганх уу. Үг хэлэх боломж олонгууд гэж микрофон шиг яриад байдаг. Okay, this is the temple of the three windows. Three windows represents the three Inca lands they had. Okay? Our land represented by the puma. The dead were represented by the snake. Uh-huh. And the world of their gods represented by the condor. Okay? Three Inca lands, three open windows of this temple. And as well, you know, this stone, uh-huh. This carpet, it has three stairs. Okay. Represent as well the three Inca lands, okay? Гой сэрэг үүрээ. Ань сая нар гараад гадаа амар халуун байсан чинь дөрөд чи агай сэрэг байгаа өст. Хоёлаа гүбж явжсэн чинь амар нартаа үед нэг сэгэр ороод нэг сэгэр хадгалдаг газар болсон чинь сэрэг мэлс. Тэ. Эе тэрнтэй айлхын. Тэсээ асуусан чи юу гэнэ энэ хоол хүнснийхээ зүйлийг хадгалдаг дагуулах юм уу да? Тэгээ энэ инкүч чинь энд өвөлтэй амьдарч ирсэн юм биш үү те? Тэ. Энэ их дулахан гэж юм те. Нөгөө энэ уулд хаагдсан учраас дулахан гин. За ингээ хоол хүнсээ хадгалдаг
storage room буюу манайхаар бол одоо зоор гэхэд хайшаа юм дий юу гэдэг. Агуулах маягийн юу. Эсвэл сайн зохион байгуулалт дизайн хийсэн байх шүү те. Тэг хамгийн гоё fresh air-тай газар гинэ. Тийм байдлыг харахад аягүй гоё ингээд сэнгэн. Яг ингээд зогсоор аягүй сэнгэнэд байгаа үстэ. Тэгж юм те. Айн гоё гэдэг. Ингээд гүйц сэнгэнэл ороод ирж байгаа шүү дээ. Тэгээ чи тийм ичтэй камер үү? Тэ энэ камер ингээд агаар магаар мэдрэгдэх. Тэ мэдрэгддэг тий. За. Ям хөгжөөд хэцүү байна штэ. За дараачих нь. Бас гоё газар байна. Амар юм байна. За бид хоёр Machu Picchu их аа нөгөө уул нашнд буугаад Machu Picchu хот руу ороод ирсэн. За Machu Picchu гэдэг үг маань Machu гэхлээр хөгшин наштай ахмаг гэсэн утгатай юм байна. А Picchu гэдэг нь болохоор уул гэсэн үг ингэнэ. Тэгэд Machu Picchu гэж нэрлэдэг гэж. За ер нь бол Инкагийн 7 хаанчлалын үе түүгэн тэмдэглэгдэн үлдсэн байдığım байна. За зарим нь 9 гэж яриад байсан. Тэрийг нь цаана тодруулъя. А тэрнээс өмнөх нь бол мэдэгдэггүй гинэ. За яг хаа тэдний мууми зүүми гэдэг юмруудын Куско хотод байдаг. Тэрийгээр бас тодорхой хэмжээний хаанчлалын түүхийг нь харж болно. Энд яагаад инкачууд энд одоо юу гэдэг юм барьсан одоо энэ хотыг барьсан 2-3 шалтгаан байна. Нэгдүгээрт нь болохоор хэр оргийн хүмүүс наашаа хурж ирэхээс хамгаалагдсан уулан дээр байдаг. Тэгэд нэг Machu Picchu уул нөгөөх нь болохоор Wayana Picchu гэдэг юм хоёр одоо ажиллагдсан одоо ариун дагшин ийм уулны хөндид барьж байгуулсан юм байна. За бид нар бол Machu Picchu хот дотор байж байна. Machu Picchu хот боёо нэг урбан ариа хүмүүс амьдардаг хэсэг. Түрүүн бид нар бол зураг авсан хэсэг бол нөгөө тарайлдаг газар. Энэ юу тарайлдаг вэ гэхээр нөгөө эрдэн шиш. За кока гэдэг төрүүний навчшинтай тэр навчийг тэгээ бүсэн ойр зуурын хүнснийхээ ургамлуудыг жихэр төмс идэр гэдэг одоо швид потейто гэдэг чтэй тэр идэрийг тарайлдаг тийм газар гэж байна. За испанчууд орж ирэнгүүт яг үндсэндээ бол инкачууд нэг испанчуудыг 1500 тэр 40-аад оны үед одоо эзэн гүрэн задран унах процесс хүртэл орж ирэхэд нэг 20 орчим сая хүмүүс байсан гинэ инкачууд. За нарийн ер бол одоо Эквадороос эхлээд тэгээ үргэлжлүүлээд Колумбын жоох шиг тэгээ наашаага Перу, урагшаага Чил тэгээ Аргентин гэдэг энэ хэсгийг авч одоо эзэлж тогтсон инкийн эзэнт гүрэн гэж улс байсан юм байна. За нөхдүүд яасан бэ гэхээр ерөнхийдөө бүхэл одоо эзэнт гүрний задралын нэг шинж болсон хоёр ахトゥ хоёр хоорондоо тулалдаж хоорондоо эрх мэдлийн төлөө өрсөлдснээс болоод хүчин суларсан. Сая хэллээ тэр үед нэг 20 орчим сая хүнтэй уулс байсан юм байна. Эквадорын одоо инкийн эзэн хаан одоо энэ эндхийн Кускод сууж ирсэн эзэн хоёрын хоорондын мөргөлдөөнөөс болоод 10 гаруй жил шээ 1 жил тасралтгүй иргэний дан хийсэн. Энэ хоёр дайнаар нэлээд сулдчихсан байхад энд ерөөсөө Кускогийн эзэлсэн испанчууд тухайн үеийн одоо тоогоор нь 180 хүн байсан гэж байна шүү дээ. Тэгээд тэр 180 хүн яасан бэ гэхээр ерөөсөө тэр нөгөө Эквадорын дүүгийнхэн талд ороод зохион байгуулалтыг хийгээл цэрэг зэвсэг техникийн давуу тал одоо элдв одоо дайны стратеги юмнуудыг ашиглаад нөгөө ахыхын эсрэг байлдаад ахыг нь ялчихсан. Ах нь өөрхөн амтын уулын зүг ийшээгээ зүхтаагаад нэлээд удаанч нуугдсан юм байна. 10 жил энэ чинь хоорондоо тулалдаж 9 шидийн олон хүн амтны цус урсгасан. Одоо эднэрийнхээр бол Bloody Civil War гэж нэрлэж байна. Одоо маш их цус иргэний дайн гэсэн үг шүү дээ. Олон ч хүнээ алдсан, өвчин тахалж дэлгэрсэн юм байна. За ингэж явсааргаад хамгийн сүүлчийн удаа хаан нь юунд орж ирсэн юм байна л та. Одоо тэмцэлд эзэнт гүрнээ буцааж авах гэж. За тэгээд хамгийн маа алдаад тэгээд нөгөө нөхөр маань өөрхийн амт дайнд ялагдаад хамгийн маа алдаад буцахдаа энэ Machu Picchu-ийн хотын ордог бүх гүүрэн байгуулын зам харгууг эвдээд испанчууд болон бусад хүмүүс ийшээ орох ямар ч нөхцөлгүй болгоо орчихсон. Тийм учраас тэр цагаас хойш 400 жил одоо хэн ч эзэмшдэггүй, орхитдгүй, амьдрдэггүй байсан газар орхигдож явсааргаад 1911 онд Америкийн эрдэмтэн нээжээж одоо олны үртэл болсон юм түүхтэй юм байна. За, нөгөөтэйгүр энэ Machu Picchu уул яг одоо миний ард харагдж байгаа нь уул дундуур нь асар том газар хөдлөлтөөс болоо хагарал үүсэж юм байна. Тэр хагарал нь ингэж яг энэ Machu Picchu-ийн хотын дундуур нь хагарал нь явагдаад цаашаага Бразилийн Амазон хөртлийн хагарал нь явагдсан юм байна. За энэ хагарлын одоо буйнаар гэдэг юм уу яасан бэ гэхлээр нэгдүгээр тарайны талбай хүн амьдардаг хотын хэсэг гэж хоёр хуваагдаж зааглагдаж гарч ирсэн. Нөгөөтэйгүр яг энэ Machu Picchu уулын орой дээр жижиг нуур байдаг гинэ. Тэр нуураас их авсан ус одоо тарайн талбай хамгийн төгс гоё шийдэл бол нөгөө дриппин систем буюу нөгөө туслын усчлуулалтын систем.
тэр урсгалын системийг байгаль өөрөө бүтээгээд өччихсөн. Тим учраас энд ерөөсөө маш үржил шимтэй газар нутаг болжтэй. Хүн амьдрах чинь таатаны хитгэн нөхцөл байдаг штэ. Гадны халдлагаас хамгаалагдсан байх штэ. Тэр нь байж. Дээрээс нь юу нь байж. Нөгөө үржил шим нь байж, тийм ээ. Дээрээс нь хүний бас нэг чухал амьдралын хэрэгцээ ус нь байж. Гэхдээ ийм ус нэг бүхэн бидсэн ийм гоё газар. За бидний ард бол одоо яг тэр доор бол юу гэж нэглэх нарны сүм. Нарны сүмийн дотор хоёр цонхтой нарны сүмийн нэг цонх нь болохоор 6 сарын 21-ний өдөр нар бүт тусдаг. Нөгөө цонхоор нь болохоор 12 сарын 22-ний өдөр нар бүтэн тусдаг. Нэг ийм хоёр амцлагтай. За тэгээд инкачуудын сүм одоо эндээс манал дарагчдаа хэрэг араас нь оръё. Инкачуудын ариун шүтэн болсон Интихуатана гэдэг одоо пирамид. За тэгээд 3 өрөө цонх гээд Мачу Пичу хотоор ингэж аялж байна. За тэр аялал үржилсэн. Тэгээ амфитеатр гинэ. Аа за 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 за. Манай наадмын талбай. Мачу Пичу хотын наадмын талбай. Хүмүүс төмчин одоо яаж зүгээр авах вэ те? Аа энд нь бас удаан төмчин фестиваль арга хэмжээгээ зохион байгуулдаг талбай те. Яаса Ар Монголын алдарт хаялагч алтан гат суудлын загасчин яга загасчин гэдэг юм. Чи Финляндд загас өрөө өгчтэй би те. Амжилттай анх удаа те буцаад тавьсан шүү дээ. За тэгээ наадмын ногоон тургам дэмжээ чинь ямар санагдаж байна? Сайхан санагдаж байна. Тэгээ алдарт уяач чамд бол илүү санагдаж байна. Одоо яаж хийж байгаа шүү дээ. Ачаас тийм морьцоо ийцсэн баха Японд. Тэгсэн шүү дээ. Японд нэмэр ийцсэн. Хаавал одоо энэ нэг зодголчих уу? За нэг хөл үтсэн гүйчих юм уу? Тэгээ хамгийн гол нь энэ булан болгонд рейнджерүүд байдаг юм байна. Тэгээд тэгж болохгүй, ингэж болохгүй, даргачгүй үстэй өдөр дүн чинь 6,000 хүн ирж шээ. 6,000 байшны багсхаа 5,000 4,500 болсон. Одоо 4,500-аа дахиад багсах юм гэж байна. Таарахгүй. Яг л нөгөө усын нуул дөрмийн даг гэдэг шүгдэг л нэг тийм байдаг үлээ. Усын нуул ясын даг. Ясын даг гэдэг шин тэгэл явна шүү дээ. Өгнөд гүчмээр л байна. Яг надад амар гой талбай байгаа. Чи нэг жирит гүжир гэх төсөөл дөө. Цагаагаар битгарыг нэр айгүй гоё юм байлаа шүү. Өчө бродкаст харсан чинь бороотой гэдээсэн шүү дээ. Өнөөдөр битүү бороо. 7-оос 10-11 хүртэл бороотой гэдээсэн. Тэр их төсөөс нэг чирхэж бороо дуссан гэж шүү дээ. Яа шүү. Гэтэ одоо жоон тусч эхэлж байна. Одоо тэгэл яг зург дуусгаад байна. Бид хоёр ингээ гарахт өгч байна. Бороо орж эхэлж байна. Аа амар юм а те. Таны уншлах бас амар юм а. Цаанаасаа өөр юм а. За, томо. За, ямар нэг шоу. За, энэ байдлууд янз бүр болж байна. Өмнө ийм байдлууд хийж байгаа юм байна. Ягаад гэвэл өөр шаардлага ихтэй. За, өмнө бол одоо гэр бүлэр ихтэй шалтгаар бол цуудаанда шопинг мод юм те. Амарх гэж релакс хийж явдаг бол энэ удаа бол яг л нөгөө дэлхийн хамгийн сонин сайхан юмдыг үзчих. Харж авч байгаа тийм онцлогтой болж таарч байна. А энэ бол цаашгүй үзэх ёстой. А курсууд нэг байна. Таа бүхэн биш айлч зүгээр гэж хэлмээр байна. Yes coming. Yes coming. Yeah, we are the four. Set. Эй. За ярих юм батга, ярих юм батга. Одоо юу ч ярих уу? Тэртэг ин культийн соёлтой танилцлаа. Мачу Пичу гэдэг газрын үстэй. Дэлхийн хүн болгонд наашгаа шавж байна. Үнээр энэ олон хүнийг яаж ингэ зохицуулаад бас айгүй мундаг ажил чинь. Гайхамшигтай. Тэгэхээр нэг заавар нэг зүйлээрээ бүх үнтэн үстэй юм аа сайхан зохион байгуулад уршлаас төлөвлөө бүх билет нэдрээ аваад ингээд ирэх болцоогүй юм бол байхгүй. Тэгэд бирүүчүүд тань дэдунда одоо энэ Мачу Пичугийн бирүүчүүд их гоё найрсаг. Маш олон дэлхийн жуулч ирсээр байгаа. Өдөр амар гоё. Одоо юу гэдгийг туршлагацсан. Яг байхгүй. Тэгэд Мачу Пичугийн.
За. Сахно. Сахно. Селфи дээр яваад байна. Яг бас дэлхийн болоо байхын шиг нэг үзчихэж байгаа болохоор селфи үтлээс. Тэгвэл селфи чинь дайны гэж дэрлээ яг. Ман хууд гаргаж заачихсан шүү дээ. Аа. Би тань селфи. Мичүүд ачаа өгч. Шилпа.